끝났나 쉬운데. 아, 남아크 주민님께 특히 몽골인 비즈니스 인접을 위해 일하는 데로 어떤 배틀 ажиллаж байна. 그 아메리칸 нэгдсэн улсад бакалавра хамгаалаад а албаны бүгдээрээ герман улсын анхны их сургуульд мэрэгчлээ ажилласан байна. Жимгийн үндсэн мэрэгчлээ үү? Бизнесийн удирдлага, маркетинг. А чиглэлийг сонгосон шалтгаан 2000 онд би өвөөгээс асууж ирсэн. Тэрэдүүд ямар мэрэгчлэл, ямар салбар хэрэгтэй болох байх гээд тэр үед манай өвөө маань харин ирээдүйд маркетинг гэдэг энэ салбар маань бол илүү хөгжих байх яагаад гэвэл тухайд бол өгөж эхэлж ирсэн. Тэгээд өвөөмшил маань ч гэсэн тэр хэрээр хөгжиж ирсэн учраас ирээдүйд илүү салбарласан мэрэгчлэнүүдийг бол авах магадлал өндөр болно гэдэг байдлаар хэлсэн. За хамгийн үндсэн гурван ур чадвар гэх юм бол мэдээж эхнийх нь бол судалгаа хийх чадвартай байх, судалгаагаа маш сайн хийдэг, тэрнээр жоохон өсөлмөлттэй байх. Хоёрт нь болохоор төсөөлөлтөө одоо баригдмал төсөөллөгөө байх нь бол их чухал байна. Тэгээ гуравт нь болохоор яг зөв бараа бүтээгдэхүүн үйлчилгээ би ингээд сурталжилж ингээд зах зээлд нийлүүлж чадж гин өгдөг юм ярьцсан хэмжээнд өөртөө юм шийдвэр гаргах гэдэг юм уу, дүгнэлт хийх чадвартай байгаасаа л гэж би боддтой. Ажлын нэг өдөр нь бол за үнэхээр салбар нэг өргөн болохоор янз янз байна. Зарим нь бол судалгаа хийж явах явцтай судалгааныхаа дүнг тайлгнаад дата дээр ажиллана. Зарим нь бол одоо рекламны зураг авалтанд орцсон явж байгаа жишээтэй. Зарим нь бол шоуныхаа одоо бэлтгэл ажилд ингээд орцсон явж авах боломжтой. Зарим нь бүр ингээд санаа ургуулад тэрийгээ ингээд хөгжүүлэлтийнхаа процесс ингээд явж авах боломжтой учраас яг ийм гэж үл хэлэхэд боломжгүй байна л да. За нийлүүлэлтэн дээр нь сайн мэдгүй нэрлэлтийн брэнд бол бараа бүтээгдэхүүний болон үйлчилгээг хувийн хвшил болон за засаг дүр маань ингээд зарах гэж явж байгаа цагт үргэлжил маркетингийн мэдрэлтэн бол хэрэг болно. Тэгээд хэрвээ зөвхөн машинаар төсөлөх юм бол маркетинг бол яг хаамер буюу ингээд замтайгаа нийлдэг хэсэг. Үгнээс нь авах юм бол яг зах зээл рүү ингээд нийлүүлдэг хүмүүс маань бол маркетерууд бол байдаг. Талбарын хувьд бол янз янз юм байна лээ. Манай одоо Монгол улсын зах зээл дээр бол 700 500 мянгаас эхлээд 2 сая 500 мянга хүртэл авдаг хүмүүс л байдаг. Тэгээд нөгөө түрүүний хилдэгчлэг судалгааны чанар дээр ажиллаж байгаа юм байна уу, датан дээр ажиллаж байгаа байна уу, тэрнээс хамаарат өдр цалингуудын хэмжээ нь өөрөд юм байна лээ шүү. Ажлынхан хамгийн сайхан хүч зэрэг. Ажлынхан хамгийн сайхан хүч нь тэр борлуулж нийлүүлж байгаа үйлчилгээ болон бүтээгдэхүүнээс нь хүмүүс үр шимхэртэд яг үнцнийг ингээд авч чадж байгаа байдлыг хартахад л маркетингийн маркетерийн бол үнц нь одоо юу гэдэг нь гой мөчөнд авах та. Хэцүү үйн хэн бол хөдөлмөр гаргаад судалгаа хийгээд бараа бүтээгдэхүүнийхээ реклам дизайныг гаргаад яг борлуулалт нь гаргасан ч юм жахгүй байна. Харах хүнцхөө яг нэг талт байна уу, олон талт байна уу гэдэг дээр анхаараараа, хоёрт нь англи хэлээр сураараа, гуравт нь альваа нэг зүйл ингээд хийхээс өмнө одоо шийдвэр гаргахаас өмнө энэ төсөллийн хүрээнд яг миний хувьд байж чадж гэнэ үү, эсвэл өөр нэг маркетингийн компанид ажиллах хүрээнд надад тэр нөлөөлөлт сонсон байна уу гэдэг бодосоо л гэж хэлж байна.